За, өнөөдөр Улсын хурлын чуулганы танхимд хүүхдийн асуудал яригдж байгаад бол баяртай байна. Тэгээ энэ танхимд гарч байгаа шийдвэр болгоны үр дагавар ямар нэгэн арга хэлбэрээр Монголын ирээдүйн болсон хүүхэд багчуудад нөлөөтэй байдаг. А гэхдээ бид ерөөсөө яг хүүхдийн асуудлыг ингэж тусгайлсан байдлаар хөндөж ярихгүй байгаа даа. Уг нь бол Улсын хурлаас гарч байгаа шийдвэр болгон л хүүхдүүдэд ямар нэгэн байдлаар нөлөөлж байгаа шүү дээ. Тэгээ өнөөдөр бид нар хүүхдүүдтэй ямар орчин бүрдүүлчээ сууж ийн вэ гэдэг дээрээ бас ер нь үнэлт өгөлт өгөөд ярих хэрэгтэй. Өнөөдөр Монголын хүүхэд багчууд энэ нийслэл хотод бол Улаанбаатарын утаа төгжрөл дунд бүх одоо бага насаа өнгөрөөж ийн. Тэнд ямар ч хөгжих орчин байхгүй байна. Хөдөө орон нутагт бас азлагтмал төвлөрсөн суурин газраас хол бас ямар орчинд манай хүүхдүүд бойжж байгаа вэ? А тэгэхээр энэ суур асуудлууд бол яах аргагүй зайлшгүй яригдах ёстой. Тэгээд энэ суур асуудлууд дээр хамгийн их төсөв хөрөнгөө тавьж, энэ суур асуудлууд дээр энэ хүүхдийнхээ асуудлыг бас ярих ёстой гэж хэлмээр санагдаад байна. Бид нар өнөөдөр хүүхдүүдийн амьдрах орчинтой холбоотой асуудлыг бол арай өөр төвшөнд ярихгүй бол цаашлаад одоо энэ утаан дотор бойдсон хүүхдүүд ер нь бол эрүүл ахуйн хувьд, эрүүл мэндийн хувьд ямар нөхцөл байдалтай байна вэ гэдэг бол асуудалтай л байгаад байна. За, дээрэс нь одоо энэ боловсрал, эрүүл мэндийн салбарын хүртээмжийн асуудал байгаад байгаа, чанарын асуудал байгаад байгаа. Тэгээ өнөөдөр бол эцэг эхчүүд бол хүүхдүүдтэй бол байдгаа зарж байгаа шүү дээ. Манай монголчууд ч боловсролд маш их хөрөнгө оруулалт хийдэг. Одоо хүүхдүүдийнхаа төлөө бол ерөөсөө байдгаа л зарцуулдаг. Тэгээд сургуулийн хүртээмж хомс байгаад байгаа учраас, сургуулийн танхимын цаг бага байгаад байгаа учраас эцэг эхчүүдээс хувиас нь, карманаас нь нөгөө өдөр өнжүүлэхийн зардал, янз бүрийн дадлага, давталгын зардал гэж зөндөө зардал гардаг. Тэгээ тэр болгоныг ерөөсөө бид нар энэ танхимд ярьдгүү. Тэгээ яг ийм боломж олцсон дээр энэ нөгөө том асуудлуудаа бас нэг ярихыг хүссэн. Тэгээ цаашид бол одоо энэ танхимд гарч байгаа шийдвэр дээр манай Улсын хурлын гишүүд энэ шийдвэр, миний энэ дарж байгаа кноп хүүхдүүдэд яаж нөлөөлөх үү гэдэг дээрээ бас нэг одоо бодож байгаасай гэж бас хүсэх байна. За, энэ орж ирсэн хүүхдийн хөгжлийг дэмжих тухай хуулийн төсөл дээр нэг хоёр асуудлыг хүндэхийг хүссэн. За, хүүхдүүдээсээ бол бид нар ямарваа нэгэн тийм зардал мөнгийг бол харамлах ёсгүй гэдэг дээр бол санал нэг байгаа. Ардчилсан намын хувьд ч гэсэндээ үеийн үед хүүхдийг дэмжсэн бодлогыг бол ямагт түүчээлж манлайлж ирсэн, хүүхдийн мөнгнөөс ахуулаад. А яг уу энэ зардал хаанаас гарах уу гэдэг дээр бол зарим гишүүдтэй, одоо бусад санал хийсэн гишүүдтэй бол санал нэг байна. Үндэсний баялагын санг бол одоо бид нар хөндөж бас болохгүй ийм нөхцөл байдалтай байгаа юм аа. За, тэр тусмаа ирээдүйн өв сан гэдэг чинь яг л нөгөө хуримтлал үүсгэх ёстой, хөндөж болохгүй сан байгаад байгаа. Тэгэхээр бол энэ нөгөө дагалдаж орж ирсэн тэр хуулийн төслийг бол бараг хууль санаачлагчид маань татаад авчаасай гэж хүсэж байгаа. Яг тэр бид баялагын сангаа одоо нэг эвдчихгүйхэн шиг ямар нэгэн одоо иймэрхүү янз бүрийн санаачлагуудаар одоо өрн таран хийчихгүйхэн шиг ялангуяа тэр ирээдүйн санг бол хадгалж явах ёстой гэдэгтээ бол санал нэг байгаад байгаа. А төсөвт бол орон зай олдож болох байх. За, бас нэг хоёрдугаар асуудал нь юу вэ гэхлээр бас нэг жижигхэн асуудал байна. Энэ 15 дугаар зүйл дээр хөгжлийн үйл ажиллагааг зохион байгуулагч гэдэг нэг оронтооны асуудал яригдаад байгаа. За, тэгээд яг нэг нүгөө хэлэхэд янз бүрийн оронтоо бүрдүүлж байгаа л нөгөө нийслэл хотод хэсгийн ахлагч гэдэг шиг нөгөө сонгуулийн сүлжээ байгуулад давхичдаг штэ. Тэгэхээр энэ хөгжлийн үйл ажиллагаа зохион байгуулагч гэдэг одоо хүнийхээ чиг үүргийг бас яг юу гэж бодож байгаа вэ? Энэ дээр тодорхой хариулт авъя. За. За, Сүхбаатар Эрдэнэт гишүүн хариулъя. За, Жаргалан гишүүн бас маш чухал юмыг давхар хөндлөө. Яг нэг нүгэхэд өрхийн нийт дундаж өрхийн одоо орлогын 10-аас 15 орчим хувийг эцэг эхчүүд хүүхдийнхаа нэмэлт сургуулийн төлбөр, за, дугуулан секцийн зардалд гаргаж байгаа гэсэн одоо судалгаа байгаа. Тэгэхээр энэ өөрөө эргээд дундаж болон за бага орлоготой иргэдийг бол хүүхдүүдийн одоо хөгжлийн асуудалд давхар анхаарж байгаа иргэдийн орлоготой холбоотой асуудал учраас энийг талаараа бол одоо нийгмийн эдийн засгийн шууд бас нөлөөтэй. За, тэр хоёрдугаар тэр зохион байгуулагч нар гэдэг байгаа хүмүүсийн хувьд бол хэлэхэд бол ямар нэгэн тийм бол санаа бол байхгүй хөө гэж би бодож байна. За, энийг бол одоо тэр хүүхдүүдийг дуулан секцнэр, за, хүмүүст нь холбож өгөх. За, энийг бол заавал одоо орон тооны тийм одоо ажилтан байх уугүй юу гэдгийг хүртэл бид нар бол зохион байгуулж болох бол тэгэхгүй бол яг хүүхдүүд болон багш нарын хооронд нөгөө талаас нь сурах гээд байгаа багш биш ч гэсэн ховор ур чадвартай, за мөн нөгөө талаар гэртээ хүүхдээ хараад байж байгаа бас мундаг мундаг тийм ээжүүд байдаг бас байж. Гурван нэг хүүхдээ хамт байлгаж агаад одоо давхар сургадаг гэдэг юм уу. Тэгэхээр ийм айгүй олон зохион байгуулалтын ажлууд гарах юм байлээ. Тэрийн зохион байгуулах чиг үүрэгт нь тодорхой хэмжээний одоо үн хөлс өгөх гэдэг юм уу. Ийм байдлаар зохион байгуулах ийм одоо төсөөлттэй байж байгаа. Заавал төрийн одоо албан хаагч байх үгүй юу гэдэг дээр бол энийг бол хууль хэлцэх юм дээр бол тодорхой болгож болох хаа л гэж бодож байна. За Бадамсран гишүүн нэмж тодруулъя. Хариулъя. Жаргалан гишүүнтэй санал нэг байна тантай. Энэ хуулийн төслийн 4.1-ийн 5 дээр хөгжлийн үйл ажиллагаа зохион байгуулагч гэж хүүхдийн хөгжлийн үйл ажиллагаа гэрээний үндсэн дээр эрхэлж байгаа хувийн үйл этгээдийг гэж ойлгож байгаа. Өөрөөр хэлбэл санхүүжилт нь батлагдаад нөгөө хүүхдийн тоогоороо аймаг нийслэлд хуваарлагдахаар аймаг нийслэлийн засаг дарга нь нөгөө тухайн шатныхаа хүүхдийн төлөө зөвлөлийн тэргүүний хувьд, төсвийн ерөнхийлөн захирагчийн хувьд гэрээний үндсэн дээр эрхлэх одоо төрийн бус байгууллага, хуулийн этгээд, сургалтын төв, секс дугууланг сонгон шалгаруулад тэгээд тэн дээр одоо нэг хүүхдэд ноогдох зардалтай холбоотой энэ гэрээгээ байгуулсан. Түүнээс нэг ч оронтой энэ дээр нэмэгдэхгүй гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэний үйл ажиллагаа бүхэлд нь хувийн хвшил буюу төрийн бус байгууллага, иргэний эмгээн байгууллага, сургалтын төв, секс дугуулан хариуцаж эрхлэхээр ингэж хуулийн төсөл тусгасан байгаа. Ер нь бол энэ одоо арчсан нийгэмд бол энэ хөдлөгч хүч нь иргэний нийгмийн байгууллага байд юм билээ. Зах зээлийн эдийн засгт бол одоо гол бизнес эрхлэгчдийн эрх ашиг хамгаалагч нь бол мэргэжлийн холбоот байд юм билээ. Яг энэ концепц